Дэлхийн хамгийн намхан хүмүүстэй улсууд. 5 дугаарт Непал улс. Энэхүү улсын дундаж өндөр нь 158.1 см байдаг ба эрэгтэй дундаж өндөр 164 см бөгөөд эмэгтэй дундаж өндөр 152.3 см юм байна. Дөрөвдүгээр Лаос улс. Энэхүү улсын дундаж өндөр нь 157.5 см байх ба эрэгтэй дундаж өндөр 162 см бөгөөд эмэгтэй дундаж өндөр 153.1 см юм байна. 3 дугаарт Гватемала улс. Энэхүү улсын дундаж өндөр нь 157.1 см байдаг ба эрэгтэй дундаж өндөр 163.4 см ба эмэгтэй дундаж өндөр 150.9 см байдаг юм байна. 2 дугаарт Камбож улс. Энэхүү улсын дундаж өндөр нь 156.8 см бөгөөд эрэгтэй дундаж өндөр 161.7 см ба эмэгтэй дундаж өндөр 151.9 см байдаг юм байна. Нэгдүгээрт хамгийн намхан хүн амтай улс бол Зүүн Тимор улс бөгөөд дундаж өндөр нь 155.5 см ба эрэгтэй дундаж өндөр 159.8 см бөгөөд эмэгтэй дундаж өндөр 151.2 см юм байна. Харин та хэр өндөр вэ? Дараагийн бичлэгээрээ уулзцгаая.